Сайн байцгаана уу? Авьяаслаг багачууд нэвтрүүлэг яг одоо эхэлж байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Chocoboy брэнд. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнц Kidsland тоглоомын дэлгүүр. Авьяаслаг багачууд нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч генийн өөрчлөлт байхгүй амтат Chocoboy. Мөн сахарын агуулмж багатай амтат Кокомонда. Авьяаслаг бяцхан найзуудтайгаа танилцацгаая. Сайн уу, найзаа? За. Чамайг хэн гэдэг? Намуу. Хэдэн настай? 5. Хөөх. Манай найзын даашинз нь ямар гоё юм бэ? Хөөх. Энэ даашинзыг хэн авч өгсөн? Өвлийн өвгөн. Йоо! Ямар гоё өвлийн өвгөн бэ? Тэр өвөө чинь хаана идэв? Явцсан уу? Явцсан. Өө, за. За. Найз маань хэдэн настай билээ? 5. 5 настай. За, ямар авьяастай ирсэн бэ? Дуу ёсог шүлэг. За, тэгвэл найзууд нь эхлээд дууг нь сонсъё. Том сайхан байшин байна, цонхоор бүгд харж байна. Тулай тулай ойгоос гарч түүний хаалгыг тогшив. Тог тог хаалгаа нээ аймшигт данчин байна. Тулай тулай ороод ир надад савраа өгөөрэй. Ямар хөөрхөн дуу вэ? Хэн зааж өгсөн? Манай багш минь. За, шүлгийг ч гэсэн багш нь зааж өгсөн үү? Одоо найзууд нь шүлгийг сонсъё. Өвөө минь гэртээ, уудам тал эмээ минь гэртээ, сэлмэг тэнгэр аав минь гэртээ, ханаргуул ээж минь гэртээ, гэрэлт нар ах минь гэртээ, ургаа хад эгч минь гэртээ, ганган цэцэг дүү минь харин бүжин тулай би өөрөө ганган эрвээхэй. Баяр хүргэе! Найз маань нээрээ гэрийнхэн гоё мэндчилгээ хүргээч юу гэж хэлмээр вэ? Хайртай шүү. За, одоо найзынхаа онцгойг таах уу? За. За, тэгье. Хоёр тоо бит үг. Нэг тоо биетэй, хоёр тоо сүлтэй, тэр юу вэ? Дахиад чанга хэл дээ, найзаа. Нэг тоо биетэй, хоёр тоо сүлтэй, тэр юу вэ? Үд. Биш. Шувуу. Биш. Шоргоолж. Биш. Нэг төө биетэй гэсэн штэ. Тэгэхээр чин хулгай нь. Биш. Төө гэхээр нэг ийм л биет юм. Ааха. Юу юм болоо? За. Биш. Болио. Биш. Алаг даахай. Алаг даахай. Биш. Загас. За, бууж өглөө юу юм? Алах. Вау! Тийм байна. За, өөр онцгой нь уу? Байгаа. Эрээн дэвсийг гэхэж болдоггүй. Тэр юу вэ? Солонго. Зөвтэй. Вау! Өөр онцгой байгаа юу? Өө, за. За, тэгвэл зөндөө олон авьяас үзүүлсэн найздаа маш их баярлалаа. Одоо харин найзыгаа тоглоомын буландаа урьж байна. Тоглоомын буландаа тавтай байрал. За, найзаа, чи тоглоомын булангийн дүрмийг мэдэх үү? Мэднэ. За, тэгвэл одоо хоёулаа азын хүрдийг эхлүүлье. За, манай хүрд маань эргэх гэж байна. Гөө, Сафари Chocoboy. За, найзсан Сафаригийн асуулт асууя. Найзаа, машин хэдэн дугуйтай юм бол оо? Дөрөв. Дөрөв. Зөв үү, найзуудаа? Тийм ээ, баяр хүргэе. За, найзаа, чи азын хүрдний асуултанд амжилттай хариуллаа. Тийм болохоор одоо хоёулаа яах вэ? Бэлэгтэй тоо руугаа шилжинэ дээ. Тийм. Ингээд бэлэгтэй тоог эхлүүлцгээе. За, ингээд хоёулаа бэлэгтэй тоогоо эхлүүлэхэд бэлэн болсон байна. Товчлуурыг даръя. За, энд 1-ээс 10 хүртэл тоонууд байгаа шүү, заа юу. За. Чи надад дуртай нэг тоогоо хэлээч. 5. 5. За, 5-ыг харцгаая. Хөө, Коко мананда баяр хүргэе. Сара! Мөн манай нэвтрүүлгийн ерөнхий өнөтгөч Чокобоён гарын бэлгийг найздаа гардуулан өгье. За, за. Баярлалаа. Аюултай найз маань азын хүрд бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусгалаа. Ингээд дараагийн авьяаслаг найзыгаа өгтөө авцгаая.